Үзэгч таны нөрөө амглан альтгая. Эхлээд дотоод мэдээ хүргэе. Дорнод аймагт 50 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц ашиглалтад орлоо. За энэ станц Хуатар Хинти Дорнод аймгийн айл өрх аж ахуй нэгжүүдийг цахилгаанаар хангахаас гадна за зүүн аймагуудад байх томоохон орд газруудад эрчим хүч хүрэх юм а. За мөн Транс Сибирьтэй холбогдох төмөр замын бүтээн байгуулалтыг өргнүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэх юм. Зүүн бүс нутгийн үсэн нэмэгдэж байгаа цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээг тасралтгүй найдвартай хангах зорилгоор Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцүүх ерөнхий сайдар ажиллаж байхтаа буюу 2019 онд төслийн бүтээн байгуулалтыг эхлүүлж ирсэн юм. Дорнод бүсийн эрчим хүчний систем төрийнчд хувьцаат компани дулааны цахилгаан станц нь 36 мегаваттын хүчин чадалтай зүүн бүс нутгийн цахилгаан эрчим хүчний хэрэглээний өсөлт 2024 оны байдлаар үйлдвэрлэлийн суурилсан хүчин чадлаас 25-27 мегаваттаар хэтрээд байгаа юм. За жилдээ 300 сая киловатт цахилгаан эрчим хүчийг нийлүүлэх шин дулааны цахилгаан станц ашиглалтанд орсноор Дорнод Цүхбаатар Хинтэ аймгийн айлур аж ахуй нэгж үйлдвэрүүдийг эрчим хүчээр найдвартай хангах нэгдсэн системийн ачааллыг хөнгөлөх боломж бүрдэж байна. 300 мегаваттын станц байна бол нэг 350 хүн одоо яг энэ станц дээр үйл ажилладаг. Нийт одоо ажилчдын тоо бол одоо манайх нэг 630 ажилчтай байсан. Одоо бол нэг 745 орчим ажилчтай болж байна. А бодитоор бол одоо энэ шинэ станцд бол нэг 130 гаруй оронтой бол одоо шинэ ажлын байр бий болж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Ёслин Үер хэлсэн үгэндээ тус бүтээн байгуулалтанд зүүн бүсийн хөгжил ялангуяа газрын цэсний олборлох боловсруулах үйлдвэрлэлийг тогтвортой хөгжүүлэх, иргэдийн ая тухтай амьдрах, ажиллах нөхцөлийг дээшлүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэж онцлсон. Цар тахал геополитикийн хүндрэл, бэрхшээлтэй нөхцөл байдал бүтээн байгуулалт амжилттай үргэлжилж ашиглалтанд оруулж чадсныг дурдаад энэ хугацаанд хүчин чармайлт гаргаж ажилласан төр хувийн хвшил инженер техникийн ажилчдад талархал илэрхийлсэн. Энэ цахилгаан станц нь 50 мегаваттын хүчин чадалтай бөгөөд жилдээ 300 сая киловатт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэж Дорнод бүсийн эрчим хүчний систем нийлүүлснээр манай орны 103 аймгийн аж үйлдвэр, ажил жуулчлал, мардай, тамсаг, төмөртэй зэрэг томоохон орд газруудын эрчим хүчний хандамжийг шийдвэрлэхэд чухал ач холбогдолтой болж байгаа юм. Цаашлаад бид бичигт ирээн цавийн чиглэлийн бомбууд, Транс Сибирийн төмөр замтай холбогдох төмөр замын бүтээн байгуулалтыг эрчим хүчээр тасралтгүй найдвартай хангах ийм боломж нөхцөл бас өрдөж байна гэдгийг хэлхийг хүсэж байна. Түнчлэн тус бүтээн байгуулалт нь Монгол Улс бүгд найрамдахтай ард улсын хамт ажиллагааны түвхэнд шинэ хууцыг нээж байгааг онцлон тэмдэглэсэн. Цаашид эрчим хүчний салбарын хөгжилд хэрэгжүүлэх ач холбогдолтой 3 дугаар цахилгаан станцын өргөтөл, 5 толгойн дулааны цахилгаан станц зэрэг бүтээн байгуулалтыг төслүүдийн үе шаттай хэрэгжүүлнэ. За бөөрлжүүтийн цахилгаан станцын төслийн эхний үе шатыг 2024 оны 10 дугаар сард багтаан ашигланд оруулахар болсныг ч дурдлаа. Төслийн ерхий гүйцэтгэгчээр бүгд найрамдахтай ард улсын TBEA компани шалгарч хөгжлийн банкны 60 сая ам долларын зээлийн санхүүжилт улсын төсвийн 21.9 сая ам долларын санхүүжилтээр гүйцэтгэгчээ. Даралт зүрх судасны өвчин настай хүмүүсийн их биш, за залуучуудын өвчин болж хувирчээ. Гол шалтгаан нь чихэр болон давсны хэрэглээ маш өндөр болсонтой холбоотой гэдгийг эмчнэр хэлж байгаа юм. За залуус биедээ байнгын хяналт тавьж хэрэглэж байгаа хоол хүнсэндээ дүгнэлт хийх болсныг онцолж байна. Даралт эксэлтийн хүмүүс энгийн зүйл мэт хүлээ авдаг. За гэтэл олон жил даралт эксэлтэд явснаар хамгийн түрүүнд зүрх гимтэнэ. Өндөр даралтыг шахсаар хага зүрхний зүүн ховдол эхлээд томордог байна. Олон жил ингэж хүчтэй ажилласнаар сүлдээ зүрхний хөндийнүүд хилдэг. Цусаа гүйцэж шахаж чадахгүйгээс цусны эргэлтийн алдагдал гээд бүх биеэр хаваа үүсдэг байна. Хөвлийд хөндийн шингэн үүснэ. Дотор эртэнд өөрчлөлт орж илэг томорж шарлалт үүсдэг зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байна. За даралт эхсэлтийн 3 дахь үе шатанд бөөр гимтдэг, нүдэнд мөн өөрчлөлт гарна. Нүдний судас нарийсдаг. Тархины цуснд бас өөрчлөлт өгнө. Ингээ цусны даралтын эксэлтийн хүндрэл нь тархины цус харгалтын гол шалтгаан болдог байна. За энэ тухай Эрүүл Монгол хүн хөдөлгөөний Чингэлтэй дүрэгт нэгдэхүйэр иргэдэд түлхүү тайлбарлаж иргэдч энэ талын зөвлөгөө мэдээллийг түлхүү авчлаа. Даралт эксэлтүүд шууд нэг удаагийн даралт хэмжилтээр бол шууд даралт эксэлт гэж тодорхойлох боломжгүй. Нийтээ 2-3 удаагийн даралт хэмжилтээр таны артерийн даралт 130-80 мм мөнгөөс бага нь түүнээс дээш байгаа тохиолдолд даралт эксэлт гэж үздэг. Даралт эксэлийн гол нөлөөл маань ерөөсөө давсны хэрэглээ. Одоо залуучд маань өвчлөн нөгөө бэлэн бүтээгдэхүүн аяг хэрэглэдэг болсон, төргөн хоол хүнсний хэрэглээ нэгтсэн, дасгал хөдөлгөөн хамарсан, жингийн илүүдэл ихтэй байгаа учраас бүгд давсны хэрэглээгээ хянах, дасгал хөдөлгөөн идэвхтэй амьдралын хэм маягийг л суралцах нь зүйтэй гэж үзэж байна. Бид нэр гэрээ эмнэлэгтэй, солонгосын гэрээ эмнэлэгтэй холбоотойгоор бид 1800 орчим хүүхдийн үзлэг шинжилгээгээс хамруулсан байна. Ерхий боловсролын 10000 гаруй хүүхдийг бид нэр бас шинжилгээний ажилтханд хамруулсан. За ахмад гэхэд бид нэр бас 1500 орчим ахмадыг хамруулсан. Мөн
бүлгээс гадна бид нар тусдаа эрүүл мэндийн үйлчилгээ сэргийлэх бүлгээр яваад 1700 гаруй хүүхдүүдэд үйлчилгээ сэргийлэх бүлгээр ингээд хамруудаад явсан байна. Дарал ихсэлтэй холбоотойгоор зүрх бөөрөнд өөрчлөлт илэрсэн бол өвчин хүндэрч байгааг илтгэж байгаа хэрэг юм. Тиймээс иргэдэд эрүүл мэндийн анхан шатны боловсрол зайлшгүй хэрэгцээтэй байгааг ч энэ үеэр ярьж байна. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ маш дутуу байна. Тэрнийг аваад хүмүүс зөвлөгөөгөө баримталдаггүй байна. Бид нар эрүүл мэндийн боловсрол гэж юм дутуу байгаа нь ил тарагдж байгаа байхгүй. Даралт өндөр хүн өнөөдөр өдөр болгон даралтын эмээ ууж овж явах хэвээр. Тэгвэл өнөөдөр би даралтын эм авсан юм өнөөдөр марцчих гэсэн тийм юм яриад явж байгаа хөө. Тэгэхээр даралтын эмийг бол хүн өдөр бүр уух хэвээр зөвлөгөө яаж өгсөн байна. Эмч ямар заавар зөвлөгөө өгсөн, тэр эмийг ямар заавар зөвлөмжөөр уух хэвээр гэдгийг л маш сайн баримталж явах хэвээр. Чингэлтэй дүрэг Эрүүл Монгол хүн хөдөлгөөний хүрээнд 2588 ахмадыг үзэж, зорилттой бүлгийн 420 хүүхдэд амны хүндийн үзлэг эмчилгээ хийж, сүрээгээр өвдөх эрсдэлтэй эрсдэлт бүлгийн 441 үзэн 18-35 насны 860 иргэнд бэлгийн замын халдварын илрүүлэг хийж, эерэг тохиолдлуудыг эмчилжээ. Мөн даатгалгүй 1600 иргэний үзлэг шинжилгээнд хамруулан хөдөлгөөний хэрэгжилтийн хүрээнд дүүргийн 50423 иргэн, тгээс 5 насны 9645 хүүхэд зэрэгэр эрт илрүүлэг үзлэгт хамрагдах хэвээр хүмүүсийг хамруулан ажилласаар байна. Хүүхдээ хамгаалах зорилгоор хаана юу хийж яваа гэн хянахаа зориулалттай eKids аппликейшнийг засгийн газраас бүтээжээ. Хүүхэд хідэн цагт сургуульд очисноос эхлээд бүх хөдөлгөөнийг харж болох юм. За мөн хүүхдээ 6 нас хүртэл нь эрүүл мэндийн бүх тэмдэглэгийг нь хөтөлдөг ягаан дэвтрээгээ цахим болгон хуваргасан байна. За төрийн үйлчилгээний нэгдсэн систем болох e-Mongolia 4 шинжилгээний хүрээнд хэрэглээнд нэвтэрсэн шинэ үйлчилгээний танилцуулах мэдээлэл өнөөдөр хийсэн. За e-Kids үйлчилгээгээр хүмүүс хүүхдийн байршлыг яаралтай үед эцэг их асран хамгаалагч нь мэдэх, цахим орчинд хүүхдийг аливаа зохисгүй агуулга бүхий контентээс хамгаалах, зөвлөгөө мэдээллийг авах, цагдаа ерөнхий газарт гомдол илгээх, ерөнхий боловсролын сургуулийн 1-12 дугаар ангийн бүх сурагчид болон хүүхэд өөрийн нэсний хүүхдүүдийн үндэсний social platform-ыг ашиглах, эцэг ихтэйгээ чатлах боломжуудыг агуулсан. Хүүхэд хамгаалын eKids болон үндэсний платформ болон хөгжиж байгаа юм аа. Бид ийм Монголын eKids платформ дээр өнөөдөр албан ёсоор өөрсдийнх нь үндэсний сошиал платформыг бий болгож ийн гэсэн үг. Одоо хүүхдүүд бол жишээ нь Facebook руу ороод янз бүрийн одоо групп үүсгээд, аккаунтаа үүсгээд юу гэж тайлбарлаж байгаа нөхөр багш нартайгаа харьцах гээд байна, ангарааны групптэй болох гээд байна, зарим мэдээлэл авах гээд байна гэдэг. Гэтэл тэр Facebook дотор нь маш олон одоо тэр гемт хэрэг дуурай татж байгаа томчуудын бичлэгүүд, садар замууныг сурталчилж байгаа бичлэгүүд, одоо тэр сэтгцийн янз бүрийн бод сурталчилж байгаа бичлэгүүд, улс төрчдийн одоо сонгуультай холбоотой солиорлууд зөндөө байна шүү дээ. Тийм учраас энэ уулганаас холдуулах ёстой шүү дээ хүүхдүүдийг. Тийм учраас бид хүүхдэд санаа тавих ёстой, сэтгэл гаргах ёстой. Тийм учраас ийм Монголын e-kids руу орохоор зөвхөн хүүхдүүд л байна. Хүүхд өөр аккаунт нэ өөрөө группээ үүсгэн, багштайгаа харьцсан. Дээрээс нь бүх ий сангийн бүх сурах хүчүүд орцсон. Ээж аавдаа сургуультай явлаа, гэртээ ирлээ гэдэг байршлаа илгээн. Хүүхдүүд хоорондоо чатлна. А ингээд орхигоо өмнө регистрийн дугаар хийгээд оронгой QR гараад ирнэ. Аав ээж нь уншуулна. Аав ээж хоёр хүүхдтэйгээ холбогдно гэсэн. Ингээд эцэг эхийн хяналтандор 18 хүртэлх насны хүүхдүүд монгол хэл дээрх сошиал одоо платформ буюу яг л монгол фейсбુક дээр ажиллах болцоо бүрдүүлж. За Монгол улсад тгээс 5 насны 350,000 орчим хүүхэд байдаг. За иргэдийн нэрлэл цаашнаар ягаан дэвтрийг мөн цахимжуулжээ. Эхийн төрх үеийн мэдээлэл, эхийн жирэмсний талаарх мэдээлэл, төрөлтийн талаарх мэдээлэл, биеийн байдал, хүүхдийн мэдээлэл, өсөлт хөгжлийн график дарахлаажуулалт, хоёр хүртэлх насны хүүхдийн гэрийн эргэлтийн хуваар эмчийн үзлэгийн түүх зөвлөгөө мэдээлэл, хүүхдийн хоол зэрэг олон зэснүүд ийм Монголын аппликейшнд нэгдэж орсон байна. eKids application бол хүүхдийн хоорондын мэдээлэл солилцох application. Ер нь бол гол чиглэл нь бол юм байдаг. За за энэс гадна хүүхд хамгааллын чиглэлээр бол одоо аав ээж хүүхдүүдэд өөрсдөд нь одоо мэдээлэл одоо зөвлөгөөнүүдийг хүргэдэг. За тэгснээр бид хүүхд хамгаал цахим орчинд хүүхд хамгааллыг хамгаалыг одоо системийг бэхжүүлэх энэ гол чиглэлээр eKids application маш чухал application-ийн нэгэ. За тэг энэ application-ыг одоо нээхэд дэмжлэг үзүүлсэн мөшл харьцаа албаны яам болон эрүүл мэндийн яам тэгээ бас мөн хүүхд нэми яам хөдөлмөрийн нэми яамгалын яамныхандаа бас маш их баярлаа.
За цагдаа ерхий газрын мэдээлэлээр халаасны хулгаан 93.2% гар утас алдах тохиолдол байдаг гэж бүртгэгджээ. Гэтэл ердөө 30 орчим хувинд буцаан олддог байна. Иргэдийн хулгаан гар утас худалдаа хохирхоо сэргийлэх ИМЭ дугаарыг шалах үйлчилгээч ИМонголын систем нэвтрүүлжээ. Үйлчилгээний цэсээс алдагдсан гээгдүүлсэн гар утасны мэдээлэл шалах үйлчилгээг сонгон худалдаа авах гэж байгаа төхөөрөмжнийхөө ИМЭ дугаарыг оруулан шалгах боломжтой байна. За өнөөдрийн байдлаар хиймэл оюун цэвэрлсэн иргэний хамгаалдаг төрийн үйлчилгээний нэгдсэн систем болох ИМ Монголын шинжилсэн хувилбарыг 86 байгууллагын 1237 үйлчилгээтэй болгож 1.8 сая иргэн өргөн дэлгэр ашиглаж байна. Монгол Улсын Засгийн газрын ээлжийн хуралдаан боллоо. За өнөөдөр алдарт ихийн одонтой ээжүүдэд жилд нэг удаа олгодог мөнгөн тэтгэмжийг нэмэгдүүллээ. Мөн цагаан суврын ордын 34% төр үн төлбөргүй эзэмших тогтоолын төслийг боловсруулсан байна. Засгийн газрын хуралдаанаас гаргасан онцлог шийдвэр бүдээс одоо хөргий. Үндэсний баялагын сангийн тухай хууль батлагдсантай холбогдуулан цагаан суврын ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг хилэлцээд засгийн газрын гишүүдийн саналыг тусган улсын хуралд өргөн мэдүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Ашигт малтмын тухай хуулийн дагуу стратегийн ач холбогдол бүхий цагаан суврын ордын 34% төр үн төлбөргүй эзэмшгээр тогтоолын төсөлд тусгажээ. За тогтоолын төсөл батлагдсанаар цагаан суврын ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох тухай улсын хурлын 2014 оны 7-р сарын 1-ний өдрийн 54-р тогтоолыг хүчингү болгох юм. Мөн засгийн газар улсын хуралтай зөвшөлдсөний үндсэндээр за улсын хурлын 2014 оны 54-р тогтоолыг хилэлцсэн батлсан талаарх 117 хуудас баримтыг олон нийтэд ил болголоо. Ихийн алдар 1-р зэргийн одонтой ихэд жилд нэг удаа олгох мөнгөн тусламжийн хэмжээг 400 мянган төгрөг, за 2-р зэргийн одонтой ихэд 200 мянган төгрөг олгохоор шинжлэн батллаа. За тогтоолыг 2025 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдөн, за шаарлагдах хөрөнгийг Монгол улсын 2025 оны төсөвт тусган шийдвэрлэхийг сангийн сайд Жавхлан, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Булган Туяанарт засгийн газраас даалгалаа. Нийслэлийн хаан ул дүүргийн нутаг дэвсгэрт байрлах төв цэнгэлд хүрээлэн түүний орчмын 12.8 га газрыг нийтийн хэлбэр газрын зориултаараа улсын тусгай хэрэгцээнд авч ашиглалтад хамгаалтад холбогдох хууль тогтоомжийн дагуу хяналт тавьж ажиллахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Нямбаатарт үүрэг болголоо. За цаашид энэ цэцэрлэгт хүрээлэн олон улсын стандартад нийцсэн хүрээлэн болгох судалгааг эхлүүлэхээр төлөвлөж байна. За Эрэх Бямгарагт Улаанбаатар хотын автозамаар 1200 орчим мотоциклтэй иргэдийн цуваа явах гэж байна. Энэ цуваанд Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Малайз, Вьетнамын мото сонирхогчид нэгдчихэ. За тэд Монгол улсад 9 дэх удаагаа болох гэж байгаа талын салхи мото фестивалд оролцох юм. Фестивалын үеэр хоол, шоу, арга хэмжээ зэрэг нэгдсэн хөтөлбөртэй за мөн оролцохыг хүссэн хүмүүст нээлттэй байна. Талын салхи 2024 та бүхэндээ Зөвшөөрлийн талан салхи олон улсын наадамд Орос, Хятад, Англи, Солонгосын мотоочид өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байна. Нийтдээ 1500 орчим мотоочид оролцсон гэсэн тоо гарчээ. Жилбэр болдог талын салхи олон улсын мото наадмыг мото клубүүд ээлжлэн зохион байгуулдаг. Харин энэ удаагийнхыг Скалс мото клубынхан зохион байгуулна. Шинэлэг, сайхан, хамгийн гол нь аюулгүй байдлыг бүрэн хангасан гэлээ. Зөвхөн мотоциклтэй гэж заахгүй. Хүссэн хүмүүст талын салхи нээлттэй гэж Скалс клубынхан онцолж байсан юм а. Гадны дотны 45000 орчим зочин хүлээ авахд зориулсан дөрвөн га талбайг хамарсан төлөвлөлтийг хийсэн байна. Дэлхийн одоо 10 орчим улсаас төлөөлөгч төрж, зочид төрж, моточ төрж оролцохоор хөтөлгөө өгөөд ингээд заримаас эхнээс нь одоо манай зочид маань ирсээр байна. За ойрын өдрүүд бас зочид замдаа ингээд явж байгаа олон клуб циклист байгаа. За наадамд оролцож байгаа оролцогчд маань ихэнх нь бол өөрсдийн мотоциклоор маш олон 1000 км, олон зуун км замыг туулж хүрэлцэн ирдэг. А зарим оролцогчд маань бол эндээсээ мотоцикл, найзгддаг мотоцикл унаад ингээд оролцдог хүмүүс бас байдаг. За мөн Монгол улсад ажиллаж амьдарч байгаа дипломат төлөөлөгчийн газар, элчин сайд яамны ажилтнууд болон олон улсын байгууллагын оролцогчид нар энд ажил бизнес хийдэг гадны бас мото сонирхогчд маань оролцдогоор илүү онцлогтой байгаа. А зөвхөн мотоцикл сонирхож байгаа гэлтгүй. А мотоциклтэй одоо мотоциклийг авч хамсан за нэг хотын өдрөл бас нэг те ингээд төгсрлгөө зорчих юмсан за энэ хүм олонд нээлттэй та мөцөөг сонирхдаг байж болно сонирхтгүй байж болно хурж ирээд фестивалд маань оролцороо нартаа үед нарнаас дээр оролцох за бороотой үед мэдээ сайхан аюулгүй тавтахтаа байх зорилготой юм том асар тойроод үйлчлэгний 70 орчим асар ингээд төрөл бүрийн үйлчлэгний асрууд үйл ажиллагаа явуулж байгаа
Цагаагаар ямар ч нөхцөлд ая тухтай байдлыг хангах 35 метрийн харьцаатай буюу 750 метр квадрат хэмжээтэй асарт оролцогчид олон төрлийн сонголттой хоолц авчнаас сүртэх юм. За үзэр үйлчилгээний 60 гаруй асрууд байх юм. За энэ жилийн хамгийн гол онцлог бол 50 гаруй гэр кемп байна. Мөн майхантай отоглох бүсийгч тусгайлан гаргажээ. Талын салхи олон улсын наадам энэ амралтын өдрүүдэд буюу 6-р сарын 8-9-нд болно. Дартс спортын Аз тимийн мэргэжлийн тамирчид Монгол улс Улаанбаатар хотод цуглаад байна. Азийн улс орнуудаар тойрон тоглодог өндөр бооцоот тэмцээн анхудаа Улаанбаатар хотод бууж байгаа юм а. Дэлхийн аврагын төлөө хүчтэй өрсөлддөг чансаа өндөр тамирчид өнөөдрөөс өрсөлдөж эхэллээ. Монголын сонгогдөг дартсын холбооноос Дартс Summer Festival цуврал тэмцээнийг зохион байгуулж байна. Дартс сонирхогчдийн дунд энэ үеэр олон арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөсөн байна. За дэлхийн дартсын холбооны хүрэл зэрэглийн чансааны оноо олгох 6 хутагийн Target Mongolia Open болон 2 хутагаа болж алтан зэрэглэлтэй Target Улаанбаатар Open тэмцээн өнөөдөр ихүү нэглэв. Тэмцээний шагналын сан 30 сая төгрөг тодруулбал тэмцээнд төрүүлсэн тамирчид 2 сая төгрөгийн урамшуул авах юм. Энэ тэмцээн ганцаарчилсан болон хос, холимог хос гэсэн 3 төрлөөр явагдаж байна. Энд дөрвөн тэмцээний дөрвөн өдрийн арга хэмжээнд маань давхарцсан тоогоор 1800 гаад одоо тамирчин оролцож байна. Тэгээд төрөн бийсэн гадны одоо 30 гаруй тамирчин байгаа. За тэгээд хөдөө орон нутгийн 12 аймагаас хүрэлцэн ирсэн байна. За тэгээд ерөөдөө бол энэ нэлээд томоох арга хэмжээ болж байна. Тэгээд төрөн бийсэн бас тийм ээ. Энэ бол цаашдаа бас Монголын дартсын одоо спортын хөгжилд бас нэлээд том төлөс болох ус одоо тэмцээн болж байна. Аалта бид бүхэн бас Монголын одоо тэмцээнийг нэг жилийн нэг тэмцээн болгох тийм ээ. Газрын зүрхт одоо хамглах тийм одоо зорилготойгоор энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа. За тэмцээний сүүлийн 2 өдөр буюу 6-р сарын 8-9-нд мэрэгжлийн Дартсын Азийн цувралын 13-аас 15 дахь тэмцээн болох юм а. Энэ тэмцээнээр дэлхийн аварга шалгуулах тэмцээн чансааны оноот олгодог тул телевизийн шилгүүд алгасагдгүй оролцдог болохыг зохион байгуулагчтанд онцлсон. За энэ удаагийн Азийн төдийгүүд дэлхийн шилдэг тооцогддог тэмцээн Сингапурын Пол Лим, Энэтхийн номер 1 тамирчин Нитан Кумар болон бүгд найрамдагчтай дард улс Филиппин, Япон зэрэг бусад Азийн орнуудаас шилдэг тамирчид иржээ. Дэлхийн аваргууд, Азийн аваргууд бидний дартсын спортын бас шүтэн болсон Азийн шилдэг тамирчид Монгол улсад ирж байна. За Кумар гэхэд одоо өнгөрсөн жил аваргууд энэ жил дахиад одоо бас ингээд өрсөлдөөд эхнийгээ тэг ялтыг авчаад байна. Энэ бол ерөөсөө Монгол улсын сурталчлах маш том спортер дамжуулж бас дэлхийд дахинд гаргах ийм болцоог олгож байгаа. Нөгөө төгөр дараагийн дараа жил магадгүй би Монгол улсад Азийн аварга шалгуулах тэмцээн зохион байгуулах эхний үндсэн тавигдчихэж гэж хэлж болохоор ийм гоё тэмцээн бол amazing dart player. Монгол орон надад маш их таалагдж байна. Олон сайхан тамирчидтай найзлж нөхөрлөө. Би энэ тэмцээнд бүх хүчээрээ ажиллан тоглох болно. За олон улсын тэмцээнд оролцох мэрэгжлийн тамирчид тэмцээний өмнөх бэлтгэл маягаар Target Улаанбаатар Open тэмцээнд оролцож байна. Энэ нь манай Монгол тамирчидад ур чадвараа сорих том боломж гэж харж байгаа юм. Би болохоор зэрэг мэрэгсэн нэгтэн бодгчдын их тэмцээнд анх удаа ороод тэгээд ер нь мэрэгсэн нэгтэн бодгч гэдэг хүн чинь дандаа тоотой зуурлж яадаг учраас оюун ухаанаа хөгжүүлэх ийм тэмцээнд орё гэд 7 жил хичээлж байна. Гин дарцар хичээлийн гоё сайхан тал нь юу юм? Дарцар хичээлэхээр их гоё хамт олонтой болно. Одоо оюун ухаан сайн хөгжин. Тэгээ хүн чинь зоригтой болчихдгийг юм байна. Ажлаа хий дуусчаад одоо нөгөө заа нөгөөт сумаа шидий хамт олонтойгоо уулзъя гэд тэгээд одоо Ахмад Масрууд их авар болдгий. Тэгээд Булган аймагт хинти тэгээд Баян Хонгор дандаа медалуудыг авсан. Энэ жил 6 7 сарын 2-нд Аранган аймагт болох юм. Ахмадуудын Масрууд их наадмд бас орно. За энэ тэмцээний Монголын сонгогдөг дартсын холбоотой хамтран бие тамирын спортын улсын хороо хамтран зохион байгуулахаар оролцож байна. Мөн тэмцээн нээлттэй хэлбэрээр явагдах тул дарт сонирхогчид бүгд бүртгүүлж оролцох боломжийг олгосноор онцлог болж байна. Эвдэрч мутсан цахилгаан хэрэгслийг дахин боловсруулах үйлдвэр Монгол улсад нэгдээ тудаагүй байна. Сайн чанарын катодын зэс үйлдвэрлэж эхэлсэн энэ үйлдвэр Номин Электроникс засварын төвтэй хамтарчээ. Ажиллагаагүй болсон бараг хоёрдагч түүхий эднэрээр хямдхан гадагшаа гаргах биш дотооддоо зэс үйлдвэрлэхэд ашиглаж эхэлсэн байна.
Энэ бол саяхан ашиглалтад орсон дахин боловсруулах үйлдвэр. Эвдэрсэн ашиглагдхаа байсан цахилгаан хэрэгсэл электрон бараг амьлын ялгаж хүнд металлын платыг салхаад дахин боловсруулж катодын зэс олгоо хувиргадаг. За электрон хог хийгдлээр катодын зэс үйлдвэрлэж байгаа Монголд цор ганцхан үйлдвэр энэ юм. New Method компани үйл ажиллагааг эхлээд удаагүйч за эднийд электрон хайгдлуудаа тушаахаар олон байгууллага хамт олон хандаж байгаа гэлээ. За өнөөдөр л гэхэд Номи Электроникс засварын төв хог хийгдлээ нийлүүлж байна. За энэ үйлдвэртээ болохоор манай Номин Электроникс засварын төв хамтарч ажиллаад гэр ахуйн захиргааны барааны төв хаягдл түүхийдүүдээ бол тушаах ийм хамтаа ажиллагааны үрэнд өнөөдөр одоо бүтээгдэхүүнүүдэд хүлээлгэж өгч байна. Өмнө нь бол ажилтны нилээд их хог хаялтдаг байсан бах өмнө яадаг байсан тий. Тий. Энэ болохоор гэр ахуйн захиргааны барааны хог хаягдл бол яг хүлээж авдаг хайдаг ийм одоо үйлдвэр бол Монголд байгаагүй. А хоёр дахь түүхийдэд бол өгдөг байсан тоо. Айч өгдөг байсан. За энэ нь болохоор байгаль дэлхийд бол хор хөндлөлтөө нэг дахин задрах маш удаан задардаг. Байгаль их хоронд бол маш ээлгүй байснаар энэ үйлдвэртэй хамтарч ажилласнаар бол одоо байгаль орчиндөө ээлжтэй тий. Сэтгэл үеийг хамтарч ажиллах таата өнөөдрөөс одоо хог хаягдлаа бол бүрэн цуглуулж хийн үйлдвэртэй хамтарч ажиллах ийм бололцоо олгож байгаа баяртай байна. Энэ өнгөрсөн 4 сараас эхлээд эхэлж байна. За энэ ийг дахин болсуулснаар бол бид бүхэн энэ электрон буюу аялт хог хаягдлыг байгальд хаягдах байгаль орчны бохирдуулахаас бол сэргийлж байгаа. Хоёрдугаарт энэ электрон болон цахилгаан бараа үйлдвэрлэхэд оролцдог асар их олон металлуудыг ялгаж авснараа байгаль дэлхий дээр бид нар одоо нөөц хөрслийн хий одоо карбоны тээ багасгахад тодорхой хэмжээний хөв нэмэр оруулж байгаа. Электрон хог хаягдлыг аюултай байгальд шингэхгүй за газрын хөрс устай урвалд орсноор байгаль эколог эрүүл мэндэд асар хор нөлөөтэй юм. За тэгвэл энэ асуудлыг шийдэхэд энэ үйлдвэр за та бидний оролцоо чухал хөв нэмэртэй. Онлайн худалдаагаар анхдагчдын нэг гэж хэлж болох болор чимгийг цаг хугацаа онцолж байна. Тэрээр Турк болон бусад улс орноос хамгийн сайн эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг оруулж ирэхин тулд судалгааг маш удаан хийдэг нэгэн. За гэвч онлайн худалдаа нэмэгдхийн хэрээр Монголд иргэд за зарим бараа бүтээгдэхүүнийг буруу хэрэглэх хит өндөр үнээр худалдан авах болжээ. За ялангуяа хар үрийн төсийг буруу хэрэглэж байгааг онцолсон байна. Эрүүл мэндэд нэн тустай. За ялангуяа дотор эрэхтэн дотор шарханд тун сайн гэгддэг хар үрийн тус бол энэ. За хар үрийн тосны ангаах шидийг нь мэдэрсэн хүмүүс сүүл үед олон болсон. Ихэвчлэн Туркээс захиалж авдаг. Гэхдээ хар үрийн тос дотроо олон янз. Хүмүүс эмчилгээний зориулалттай хар үрийн тос, за хүнсний зориулалттай хар үрийн тосыг хооронд нь андуурах мэдхгүйгээс болоод буруу зориулалтаар хэрэглэх тохиолдол нилээд их байгааг иргэн болорчмиг сануулж байна. За тэрээр хар үрийн тос бол эмчилгээний хамгийн сайн гэгддэг бүтээгдэхүүнийг Туркээс сүүлийн жилүүдэд Монголд оруулж ирээд байгаа юм. За чухам ямар тосн сайн ямар өвчин эмгэгийг илааршуулдаг яаж хэрэглэх вэ гэд нарийн ширийн бүгдийг та бидэнд ингэж тайлбарлаж байна. Тэр хар үрийн тосыг хэтрүүлэн хэрэглэхийг бас оргилдог. Энэ чинь хэрэглэхдээ өглөө цай уусны дараа орой хоол идсэн дараа заавал хэрэглэдэг. А тэгэнгүүт манай монголчууд тасар өнгөтэй юм чинь хар үрийн тос гэж ойлгочтой байхгүй юу? А энэ ингээд хар тасар өнгөтэй юм чинь ориг байж таараа хар өнгөтэй. Хар өнгө тэр тасар өнгө чинь өөрөө шаарна. Шаарна 100% шаарна. Миксердээд гаргаад ирж байгаа ургамлын тос хийцэн шаарна. Энийг ууснаар хүн яах вэ гэхээр тэр салаатанд хийх зориулттай байсан тэр тосыг хүний бие дуугаад ирэхээрээ ходоодны шарх идэх нь битэл эсэргээрээ хүний тосны юу ихсэн. Бүх хар үрийн тоснуудаасаа яг зориултын хэмжээтэй буюу зориултын нэг хурс уух тос нь ерөнхийдөө энэ үед юм. Аа бид нар болохоор түүхтэй мэдээ судсан шүү дээ. За хамгийн сайн яг эмчилгээний зориултад тас нь аль нь вэ? Би 6 сар хэвтэрт байлаа болроо. Аа би баян үлгээс явж байна. 6 сар хэвтэрт байжгаад би чиний ногоо наалт хар үрийн тос хоёрыг хэргэлснээс болоод айгүй асар богн хугацаанд ингээ хөлтөрө босоод өөр юм биеэр ир талархлаа идэр хилмэр санагдаад хүрээд ирлээ гэв. Аа тэгэнгүүт өө нөгөө чиний ачаар лайвдэр хүртэл хүмүүс хэлдэг уусаа. Чиний ачаар нөгөө хоёр хөл маань би тэргэнцэр дээр суудаг байсан би хоёр хөл маань мэдээ ороод одоо багсаа галхдаг болсон шүү болроо баярлаа. Энд чинь надад хэрэгтэй байхгүй. Болорч мэгтэх хүмүүс хар үрийн тосноос гадна эрүүл мэндийн ногоо наалтыг маш их захидаг байна. Үй мөчн сайн гэдгээр нь хүмүүс хандахгүй. Албан ёсны эрхтэйгээр Монголд худалдаалж эхэлсэн эдний дэлгүр ногоо наалтныхаа үнийг хямдруулсан гэлээ.
эмчилгээний зорилттой буюу хүнд хүмүүс голдуу хэрэглэдэг. Энэ дээр бас нөгөө хүмүүс ингэхийн хин ингэж орж ирдэг байхгүй. Тэтгэр буухаар авчий. За эсвэл цалингаа хүлээж аваад авчий. Эсвэл одоо энэ цалин дээр тэрийг өгчөөр энэ юугаа авч чадахгүй нэ ч юм уу те иймэрхүү маягүй ярьж орж ирдэг байхгүй. Тэгээ би өөр бид нар хоорондоо ярилцж байгаад манай компани зүгээс энийг хүмүүстэй нэг талдаа бас тус дэм болый. Тэ нэмэр бол нэг хүнийг баярлуулдаад ингээд юм өгөөд бусдын баясгаж яхаар нийтд нь ингээд баярлуулчих гэдэг санаагаар энэ ногоо наалтыг 59 мянган төгрөг болгоцсон байгаа. Энэ ногоо наалтыг хэрэгжүүлснээр ямар ач тустай юм бэ гэхээр нэгд унтаж буй эд эрэхтэн бүрэн сэргээж өгдөг. Унтаж буй эд эрэхтэн одоо мэдрэлийн системд аягүй сониулж өгч гэдэг гэсэн үг. Энийг зөв хэрэглэх хэрэгтэй хизээж хааж хөргөж болохгүй төмөр зөөл хөргөж болохгүй. За тэгээд хар үрийнхаа тостогоо хавсраад хэрэглэх юм бол ямар ч хүнд бас шууд аягүй сайн нөлөөлж байгаа. За та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8817 96 62 8885 17 тэг 9 дугаараас лавлаарай. Мөн болор чимэг онлайн захиалга гэсэн Facebook пэйжээр холбогдох юм. Хаягийг дуулахыг зайсан Golden Buddha-гийн 4-р давхарт байрлаж байна. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ энэ төрөйд өндөрлөж байна. Хөтөлбөр хэсэг хормын дараа сониу чарх утсаар үргэлжилнэ. Хөтөлбөрийн сониу чарх утас эргэж байна. Та өглөө бүр гар утсаа ухтгүй. Сэргээд л Facebook, Instagram, Twitter руу ордог юм биш биз дээ. Тэгвэл түр азнараа. За ингэснээр хүний бид ямар чухал үр дүн үзүүлэхийг сониу чарх утаснаас хүлээвч үзээрэй. Хүмүүс ихэвчлэн баруун гараараа альва зүйлийг хийдэг. Дэлхийд эхэнд 10 хүн тутмын 9 нь баруун гартай. Та мэдээ үзэж байгаа л өөрийгөө ажиглат үзээрэй. Бүхэл зүйл баруун гар төрүүлж хүрдэг байх жишээ нь. Тэгвэл зүүн гараараа зарим зүйлийг хийж байгааг мэрэгжилнө зөвлөдөг гинэ. Тархины үйл ажиллагаагаа сольж байгаа энэ үйлдэл нь таныг өндөр насанд хүрсний дараа зүнөгрөх эмгэгээс хамгаалдаг гинэ. Зүүн гараараа шүдэв авах, зүүн гараараа түлхүүрдэх, зүүн гараараа бичгийг орлох гэд олон ажлыг амжуулж үцхийг зөвлөдөг сургалтаа. Гар утас ухаалаг таблет бидний амьдралын салшгүй нэг хэсэг болчихъя. Технологийн хурдстай энэ хөгжил олон ажил амжуулж, олон зүйлийг хэлбэрчилж байгаа ч хүний оюун ухааныг саадалд оруулах хэмжээнд хүрсэн гин. Тухайлбал гар утас үргэлж оролдог хүний толгой өвддөг, орчин тойрны анзаархаа больдог, бүр аюул ойртож байгаагш анхаарах сүхэг болдог гин. Тэгвэл үүнээс сэргийлэх хамгийн чухал аргын нэг нь өглөө гар утаснаас хол авах хэрэгтэй санууллаа. Өглөөний цайгаа ухтаа, дасгал хийхдээ, дөнгөж сэрээд хүнжилдэг хөвтөгтэй хүртэл гар утас руугаа гараа явуул болохгүй гэн. Гар утасгүй 30 минут өглөөг өнгөрүүлэхэд таны анхаарал дээдсэгтээ төвлөрч бүхэл өдрийн турш энэ мэдрэмж хадгалагддаг байна.